Хотын АЦ-т байрлалтай Happiness Town хотхны 288 айлын орон сууц 100% ашиглалтанд орлоо. Үзэгч та бүхэнд Happiness Town хотхны давуу талуудаас танилцуулъя. Байшил, хотын А зэрэглэлийн бүсэд ардвар хороолын автобусны будал төв замаас 100 метрийн зайтай. Худалдаа үйлчилгээний төвтэй ойрхон, хотын утаа агарын бохирдол багтаа бүсэд байршдаг. My Town хотхонтой нэгдсэн төлөвлөлттэй. Гадна зам талбай хүрэлцгүүд төлөвлөсөн үзэгдэх орчин сайтай, гадна тогтчилт тоглоомын талбай, амарч тоглох орчин, ногоон байгууламжтай, автомашины дулаан зогсоолтой, сургууль цэцэрлэг, худалдаа үйлчилгээний төв төлөвлөгдсөн гэд оршин суугчдын ая тухыг 100% хангаж чаджээ. Хоёр өрөө 42.3 м квадрат, 50.1 м квадрат, 57 м квадрат, 57.5 м квадрат, 59.4 м квадрат, 60.9 м квадрат, 63.3 м квадрат, 3 өрөө 64 м квадрат, 64.8 м квадратын сонголттой. Дулаахан, нэг хувьд их сайхан дулаахан. Ер нь уур амьсгал сайтай. Одоо гадна энэ шат мат талбайг юм ч гэсэн харахад ер нь гоньштай. Шүн ингээд гэрэлтүүлэг одоо ногоон байгууламж мод хөрсөлт суулгацсан. Ер нь тохлох. Хүмүүсийн орчныг сайн бүрдүүлж өгсөн. Тийм л яа. Өрөөнүүдийн зохион байгуулалт аюу сайтай. Тэгээд дулаахан сайхан тогтой. Тэгээд ер нь орчин үеийн л тохлог байл гэж үзэж байгаа шүү дээ. Харин Happiness Town хотхны барилгын давуу тал газар хөдлөлтийн 8 балд төсвөртэй. Цутгмал, төмөр бетон хийдтэй, цэлгэр томцонх, нэгцэн битүүршил хаалттай, айлбар домофон системтэй, орт тус бүр 24 цагийн анчлагатай, хөндө фирмийн 2 цахилгаан шаттай, орт тус бүр жижигүрийн байртай, харуул хамгаалалт камерын системийг бүрэн шидэж чаджээ. Тав тухтай тоглог орчин гэрхэмлэгч хэн бүхний сонголт Happiness Town нутгам байх болно.